Гэтрийн амьдралдах бурхны хүсэлний цэгүй үүж түүний сэтгэлийг түгшээсэн. Хэрвээ бурхны талд нийцээгүй бол тэр харамсал, бурхны зүрх сэтгэлийг хангалуун болгох замыг хайсаа. Амьдралынхан жахан зүйлч байтер, бурхны хүслийг биелүүлэхийг өөрөөсөө шаргаж, хувчин зан чанартаа өршөөл би хандаж, үнэн рүүгэн хорхийг өөрөөсөө шаргасан. Хүмүүс хүмүүстэй гэрчлэл байдаа. Итгэлээрээ Петр бүх зүйл дээр бурхныг хамлуун байлгахаар хичээж, бурхнаас ирсэн бүхний даган гондгийгэр гисгэлж шүлцээр шүлээ гайцолон амьдралын гачиглийг хүлэн зөвшөөрсөн бурхныг их түүний харийг юуж ганхул чадахгүй. Энэ нь бурхныг их туйлын хайр биш гэж үү? Энэ нь бурхны бүтээлийн үргэлж.